гүшвэнэ микрофоны нэрчиг. За баярлалаа та бүхэндээ маш чухал сэдвээр салбар салбарынхан маань ингээд сууж байна. Тэгвэл бид нэр өнөөдөр бүгдээрээ танин мэдхүн чанартай асуулт бие биенээсээ тавиад тэгэл нэг зовлонго тоочоод ингэмээр байна, тэгмээр байна гэж ярмааргүй байна. Ягаад гэвэл олон жил бид нар юм ярьлаа. А гэхдээ үрдүн ямар байна бид нар мэдж байгаа шүү дээ. Тэгв учраас одоо яг үнэндээ ингэж танин мэдхүн юм тавьж эсвэл бие биенээ шөмжилч юм ингэж явахмааргүй байна. Өнөөдөр нэг кейс гарахаар л бөөнөрөө цуглардаг. Яг ийм уулзалт өнгөрсөн 4 жил бас л 3-4 болж исэн. Бас нэг кейсийн дараа сая хэлж гэн төсөвтэй холбоотой асуудал, хүний нөөцтэй холбоотой асуудал бол хамгийн их яригддаг. Анх жишээлбэл 2016 онд хүүхд хамгааллын төсөв 300 сая төгрөг байсан. Тэгээд эдийн засаг маш хүнд болчлоо гэд баахан юм хасагдсан. Хүүхдтэй холбоотой юмнууд тасагдж орж ирж байсан. За тэгээд улсын хурлын тэр үеийн эмгтэй гишүүд миний би яг төсвийн тэр ажлын хэсгийг ахлаад хүүхд хамгааллын төсөв дээр нүби хүүхдийн санта нийлж засгийн судалгаа хийлгүүлээд тэгээд Монголд хүүхд хамгааллыг үнэхээр бодитөөр хийгүүл санхүүжилт хамгийн одоо багада 11 тэрбум төгрөг шаардлагатай байна гэж хэлсэн. Бид нар тэгэхэд 300 саятаа сууж ирсэн. Тэгээд бид нар санаачлаг гаргаад манай улсын хурл дээр энэ асуудал нилээд хүчтэй яригдээд тэгээд яг төсөв 16 оны төсөв орж ирэх үед бид анх 17 оноос эхлээд хүүхд хамгааллын төсвийг 2 тэрбум 3 тэрбумаар нэмж эхэлсэн. 17 онд гэхэд 2.9 18 19 он гэсээр гад 2019 онд бид 8 тэрбум төгрөгт хүүхд хамгааллын төсвийг авчирсан. Одоо яг энэ төсвийн ажлын хэсэгт манай тэр үеийн улсын хурлын гишүүн Нарантүй гишүүн битэр бүр яг манлаалаад би өөрөө ажлын хэсгээ ахлаад орж ирсэн. Тэгээ манай бүх гишүүд энэ дээр дэмжиж хүүхд хамгааллын төсвийг бид анхудаага 300 саяас 800 тэрбум дээр авчирсан. А нөгөө 8 тэрбум дээр авчирсан. А нөгөө талаасаа анхын шатанд ажиллаж байгаа тэр хүмүүс маань хүүхдийн байцаагч оронтойг нэмж өгөөч. Яг үүндээ тэр хүүхдийн кейс дээр хамгийн их одоо чухал ачаал үүрэг гүйцэтгэдэг хүмүүс энэ хүүхдийн байцаагч, хүүхдийн эрхийн байцаагч нар байд юм а. Энэ оронтой байхгүй болцсон нь үнэхээр хэцүү байна гэж санал хүсэл дэмгтэй гүшүүдэд ирсэн. За бид тэгээд тухайн хуйлзэн сайдын багцад 130 оронтойг хүүхдийн байцаагчийн оронтойг санхүүжилттэй цалин хөлстэй бас нэмж өгсөн. Эний үрдүн гарч байгаа байхаа гэж бодож байна. Би бас энэ цагдаагийн байгуулахынаас хүүхдийн байцагчийн оронтойг ингэж 130-аар нэмснээр ямархан үрдүн бас нөлөө үзүүлж гэнэ үү? Энэ дээр бас та бүхэн нэг саналаа хэлчээрэй гэж хүсэх байна. Одоо булган туяа сайд хэлээд байгаа шинэ орж ирж байгаа хуулийн дээр хүүхдийн эрхийн байцагчийн оронтойг бид нар одоо нэмэж байгаа. Гэхдээ нийгмийн ажилтан гэдгээр 500 гаруй оронтой нэмэх тухай бас асуудал орж ирж байгаа энэ хууль дээр. А гэхдээ бидний гол хүсэд бид нар эн чинь зүгээр нэг кейс гараал ингээд ууш маш их судалгаа хийгээд байна шүү дээ. Нүби хүүхдийн сан байгууллагад хийгээд байна. Тэгээ түрүүн энд үг хэлж байгаа манай төрийн бас байгууллагын хууль зөмгөөлөгч нар бүгд яг үнийг хэлээд байгаа байхгүй юу? Одоо тэр хөдөө орон нутагт байгаа нийгмийн ажилтан бай хүүхд хамгаалах ажилтан 300 гаруй төрлийн юм давхар хийдгийг. Бараг зөөгч одоо тэр туслах юу л бол нөгөө нийгмийн ажилтан гүйлгдэг. Энэ хүн яаж хүүхдийн кейс хамгаалах тухай ярих вэ? Хүүхдийн кейс дээр ажлыг бол дор хонж 14 хоног ажиллах шаардлага гардаг. Тэгээ бас шүүх цагдаа дээр очиж нөгөөдгөө хамгаалах гэж маш их ажил хийхэд давхурцсан 200-300 ажил хийдэг. Тэгээ дээрэс нь хүүхд хамгаал гэхээр яаж хамгаалах? Маш ноцтой хэрэгүүд дандаа хөдөө орон нутаг дээр бас та бүхэн маань ингээд давтагдаад гаргаад байгааг харж байгаа биз? Тэг говьтой дорногов гэж сая ингээд хэлээлээ. А нийслэлийн энэ аслагдсан дүүргүүдэд асуудал бас хүнд байсан. Бид 17 оноос эхлээд тэр үеийн хуйлзсан байнгын хороонд тага ярьж хагаад энэ төр хамгаалах байруудыг бас шинчлэх, энийг нилээ чанартай болгоё гэд төсөвт хөргөн мөнгө хуйлзсан сайдын багцад суулгаад тэгээ хөдөлмөр нийгмийн хамгааллын яам тэр нөгөө хамтарсан багийн санхүүжилт дээр нь бид нар бас санхүүжилт нэмээд арай бас өөрчилсөн. Сонгон найрхан, Баян зүрх, Чингэлтэйгээд хүүхд хамгааллын байруудыг үнэхээр өөр төвчөнд жоохон авчирсан, камер жүлдүүдийг сайжруулсан. Тэгээд төсөвтэй холбоотой юм ингээд сайжруулаа нэмээд байгаа юм өнөөдөр нөгөө маш ноцтой хүүхд хүчрхийлсэн, хүүхдийн амь насанд хүрсэн энэ буурах битгий л харин өссөн үзүүлэлтэй байгаа шүү дээ. 108 дэрсэн дуудлага хэд дахин өссөн байгаа даа шүү дээ. Тэгээд энэ юу болохгүй юм гэхлээр тогтолцоо болохгүй юм. Үнэхээр болохгүй юм. Тэгээ бид нар өнөөдөр энийг тэгээ одоо хуульчилж байгаа ганц хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныгч биш. Энд дээр жишээлбэл хүүхд хамгааллын тухай хуулийг эмгтэй гүшүүд нэмэлт өөрчлөлтөөр өргөн барьсан одоо шинжилсэн хуулиар оруулж ирж байгаа. А тэгээ гарч байгаа хэрэгэд судалгаа хийгээд үцхэд дандаа ахын хүрээн, хойд эцэг, хойд их. Тэгээд ажилгүй архитал хавтгаарчсан. Ийм нөхцөлтэй байгаад байна л. Тэгэхээр бид нар гэр бүлийн тухай хуулийг одоо хуульч дотоод төргийн яам дээр энийг цаг алдалгүй гаргаач гэж бид маш их шахсан.
Одоо манай дэд цай салангаа сайд маань энэ сууж бас салангаа сайд энэ дээр нилээд бас шахаж ажиллаж байгаа. Одоо тэгээд энэ хоёр сайд маань оруулж ирээд гэр бүлийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, эрүүгийн тухай хууль гээд хууль эрхцээ хувь цогцоор орж ирээд шийдэх чинь. Эцэг эхийнхээ үүргийг биелүүлэхгүй байгаа эцэг эхэд оногдуулах үүрэг хариуцлагын маш чангатагч орж ирж байгаа. Торгуул одоо хүүхдийнхээ төлбөрийг төлдгөө хүмүүсийг хилээр гаргахгүй байхаас өксүүлээд за энэ ноцтой асуудал хэлвэл одоо хорих ялын илүү чангатах гэдэг асуудал орж ирж байна. Хүүхд хүчирхийлэхийг завдсан болоод хүүхд хүчирхийлсэн хүн бол насаараа шоронд байх тэр хүнийг магтлал болоод бус зүйлээр урьдчилан гаргахгүй байх. Хамгийн хатуу шийдэглийн оногдуулыг энэ дээр одоо шүүхтэр бүр энэ гэр бүлийн хүүхдийн хамгаалалт тусгай шүүх ажлын хэсгүүдийн тусгаалan гаргыг гэдэг ийм зөвлөлүүдийг бид өнөөдөр багцаар нь оруулж ирэх сууж байна л да. Тэрнээс биш ингээд нэг асуудал гарахаар энэ эмгтээчүүдийн асуудал ч биш. Одоо энэ төр гэхэд төсвийн 14 тэрбум төгрөг болж бас нэмж орж ирж байгаа. А булган төв сая ус хэлдэл 16 болгож бас нэмж байгаа гэдэг 14 те 14 бид задрагагийн сайн хэмээр байна. Өнөөдөр нэгэн булган банк орон дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын багц, эрүүл мэндийн сайдын багцыг үзэж яхад яг ингээл мөнгө нэмээд исэн. Бидний 8 тэрбум ямар үр дүн тэр мөнгө хайч анхан шатанд очиагүй. Хүний нөөц нэмэгдээгүй. Одоо анхан шатанд ажиллаж байгаа. Би чинь Чингэлтэй дүүргээр харахад тэнд гэр бүл хөөс залуучдын газар 5 хүн ажил ачаалаад авахгүй. Мөнгө авахгүй. Кофе гоод автобусаар өөртөө яваад тэнд очиж хүүхдээ хамглах тэр мөнгө нь дандаа өөрийнх нь карманаас гардаг. Цалин 600 700-ыг 2 хувааж авч ирсэн. Харин сая бид нэмэлт өөрчлөлт хийгээд 7 сарын 1-ээс хүүхд хамгааллын ажилтнуудын төсвийн 1 сая болгож нэмсэн. Энд гэхдээ хангалттай биш. Өнөөдөр бид нар тэр борь бокс хийхгүй ажиллаж байгаа энэ хүмүүсийг шөөмжлээд энэ ажлаа хийхгүй нэ гэдэг. Гэтэл энэ хүний нөөцийн асуудлыг тэр 8 тэрбум шийдэж гэж яагаад шийдэхгүй байгаа юм бэ? Төрийн албан дарга нараа энэ мөнгө тэгэхэр зориултын зарцуулт төрөө мөнгө хэрэглэх гишүүний хэлдэг үнэн байхгүй юу? Төсөв нэмэх шаардлагатай байна гэж орж ирээд бид нар нэмээлсэн. Нэг хурлын эмгтэй гишүүд юу хийж гэнэ гэж асууад байгаа. Бид маш их юм хийж байгаа. Ажил эргэцэн хөвд нь ингээд иргэд нийгэм төрийн бас байгууллагууд маш идэвхтэй энд оролцож байгаа. Тэгэд яг хийсэн санал оруулж ирж байгаа төсөл болгоны хууль эргэцэн хөвд болоод санхүүжилтийн хөвд бид нар ингээд шийдээд идэг а нөгөө анхан шатан дээр байдал нь өөрчлөгдөв. Хүүхд хамгааллын тогтолцоо хിവэрэ байгаад байна шүү дээ. Сая яг хэлж байгаа бас үнэ. Хүний эрхийн үндэсний комиссийн гоо би бас энэ дээр одоо жоохон санаачлахтай өөр ажилламаар байна та бүхэн маань. Би нийгэм болгон банкны орооны даргаар ажиллаж байхдаа та бүхнээрээ судалгаа хийлгүүлж үтсэн шүү дээ. Хүүхд хамгааллын төсөв бид одоо 8 тэрбум болгож өсгөж байна. Энэ хүүхд хамгааллын төсөв хүүхдийн байцагч хүүхд хамгаалагч нар орон хөдөөр нутагт яаж ажиллаж ийнэ гэсэн тэрнгээр нэг судалгаа анхудаа гаргаж ирэхтэй харин яг үнэн хүүхд хамгааллын төсвийг орон нутагт одоо өвс тижэл хүлэн авалт өөр зөвлөлүүдэд зарцуулаад явчихсан. Яг хүүхд хамгаалалтад зарцуулагдгүй тооцоо судалгаатаа анхудаа гарч ирсэн. Хүүхдийн нийгмийн ажилтна гэсэн чинь засаг даргаынхаа туслах за бараг бүх ажил хийдэг. 300-аас бараг 1 200-300 ажил хийж гин гэд гарч ирж байна. Тэгээ бид нар салбарын яамд нь өргөгөөд тэр хүүхд хамгааллын ажилтан хөдөөр нутагт яг тэр хүүхдтэй л хамгаалдаг болохгүй бол орон тоогийн нэмээд яг энэ хүүхдийн төсвийг зориулалтын бусаар зарцуулж байгаа бол хүүхд хамгааллын орон тоог нэмэх төсвийн суулгаад өгөөд байхад орон тоог нэмэхгүй өөр өөр ажил давхар гүйцэтгэж байгаа бол төрийн албаагчд хариуцлах ноогдуулах хариуцлагыг өндөржүүлээ гэд төрийн албаны тухай хууль төрөл бид нар оруулсан шүү дээ. Тэгээ одоо өнөөдөр байдал өөрчлөгдөхгүй байгаад байна. Тэгэхээр энэ нээлттэй сонсголоор бүгдээрээ одоо нэг жоохон үр дүнд хүрээд за ястаа хамтарч агаад энэ чухал чухал хуулиуд гарч чинь энэ хуулийг амьдрал дээр яг хэрэгжүүлдэг болох л одоо чухал байна. Нээс хууль багтаагүй маш их хууль гарч байгаа. Дунд шатандаа энэ хууль хэрэгжихгүй байгаад байна шүү дээ. Дээрэс нь энэ яг түрүүн бид нар үндсээ бодтой олгох хэрэгтэй. Бид нар яг энэ хүүхд хамгааллын төсвийг ингэ нэмээд ин гэтэл энэ салбар салбар дээр очиод энэ ингээд нааз гараад хорондоо уйлдахгүй байгаа гэж бас үнэн байхгүй. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас чинь цагдаагийнхнаас хүүхд хамгааллын төсөв танарт хэр байна энэ 8 тэрбумаас байгаа юу гэсэн байхгүй. Бид зөвхөн олон улсын байгууллага юм уу гадны тусламж энтертэйгээр л явдаг. А тэр нь зөвхөн нөө зөрчил мөрчлөлтэйгээ уйлдаад нэгцэл нэг төсөв байхаас хүүхд хамгаалал дээр бид нэгч төсөв байдгүй. Гэхдээ л бид яг хамтарсан баг дээр хамаг юм аа хийгээл цуг явдаг гэд манай цагдаа хүчний байгууллагын хэлж байгаа. Боловсролын яам дээр хүүхд хамгааллын төсөв танарт байгаа юм гэсэн. Юу гэж байх вэ? Бид багш нар хүүхд сургах л юм байна. Харин камержуулалтаар та нар туслаараа ийм явж байгаа. А гэхдээ олон улсын байгууллагуудаас хийдэг гэж.
А хөдөлмөр нийгмийн хамгааллын амдрал төсөн байгаад байдаг. А гэхдээ олон улсын байгууллагуудаас бас хүүхд хамгааллын чиглэлээр зээл тусламж яваад байдаг. Бүгд ингээд хоорондоо уялдаа холбоогүй. Энэ мөнгө тодорхой биш, ил тод биш, шилэн биш байгаад байна. Тийм учраас цахим бодлогын байнгын хороо энэ учраас сайдыг бид нар бас энэ бүгд сонхоо шилээр харж байдаг. Энэ бидний батлаад өгөөд байгаа 8 тэрбум одоогийн 24 оны төсөөр батлах 14 тэрбум төгрөг хинд юу зарцуулагдж байгаа. Ихэнх нь цалинд явах гэж байна гэд түрүүн бас энэ шүмжлүүд гарч илээ. Тэгэхээр би болгон дээр сайдын бидэрт өгч байгаа тайлбараас харахад бас цалинд нэг их явахааргүй байлаа. А нийгмийн ажилтны орон тоо гэд 500 үед нэмж байгаа гэдэг чинь гэхдээ энэ яг анхан шат дээр тэр орон нутг тэр говьтой аймаг тэр дорн говийн сумдд оч нэмж ийнэгүй юу? Цалин нь бол баг байгаа гэвэл үнэхээр баг байгаа. Ихэнх нь ажилласаа гарч байгаа ш. 3-4 сар ажиллаад бүр нэрэ дийлхэ байгаад ажилласаа гараа гараа явцгааж байгаа эмнэлэгт ядаргаанд ороод твтж байгаа юм гэсүүд маш их байгаа. Бид бас төрийн албан хаагчхаа яг тэр халуун цаг дээр ажиллаж байгаа хүмүүсээ би тулж ажилладаг учраас яг мэдээд хэлээд байнал да өрөвдөөд байд. Үнэхээр өрөвддөг. Өдөр чинь явдаг тэгээд байдал нь хэцүү. Тэгэд дандаа загинадаг асуудал нь ингэж үүсдэг байгаа гэхгүй. Тиймээс бид нар тэр хүмүүсийн орон тоогийн бас үнэхээр орон тоогийн нэмүүл нэмээд чанартай болгоод а гэхдээ хүүхд хамгаалах гэсэн тэр энэ асуудлыг өөр төвшөнд авчирч хэрэгжүүлэх хэрэгтэй. Ялангуяа гэр бүл рүү чиглэсэн тэр сургалт таны мэдхүйн энэ ажлууд руу илүү орох хэрэгтэй байгаа. Өмнө тэр хүүхдийн байцаагчийн орон тоог бид нар нэмэгч хахад цагдаагийнх нь хэлжсэн байхгүй. Дээр үед хүүхдийн байцаагч гэдэг бол тэр хороо гудамжныхаа бүх хүүхдэд таньд гэдэг. Эцэг нь хин их нь яад гэ. Энэ айл ямар айл вэ? Энэ бол ноцтой бас анхаарахгүй л хүчрхийл үйлдэж мэдэх айл гэдгийг мэдчихэд тэр лө фокус хандуулаад явдаг. Бараг хашаан дээр нь ингээд наачдаг байсан гэж ярьж байгаа ш. Одоо тийм байхгүй. Тэгэхээр одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд маань ингэж төсвөд нэмж гэн хууль эрхцээ хувь бид нар нэлээд чангадах гэж байна. Одоо бүгдээрээ яг энэ тогтолцоогоо яг дорвитой энэ механизм ажиллах хэрэгтэй байгаад ш. Энэ механизм ажиллахгүй бол бид нар дараагийн нэг ноцтой кейс гараад ирвэл дахиад ингэж сууж. Сая яасан тэр 13 настай охин алга боллоо гэж тэгжээ. Хэдэн өдөр бас ингэж хайсан сая 14 гэдэг гэж байна. А тэгээ бид нар бас эмгтэй гişүү санал гаргаад ерөнхий сайд камержуултын асуудлыг цогцоор нь шийдье гэд бид нар бас засагт санал өгсөн байгаа. А салбарын сайдын хэлж байгаагаар камержуултын асуудлыг орон нутгийн хөгжлийн сангаар оо цогцоор нь шийдье гэд ярьж байгаа энэ төсөв дээр бас орж байгаа гэж би ойлгож байгаа тийм ээ. Орон нутгийн энэ дээр болгон тай сайд бас тодорхой мэдээлэл өгчөөрөө камержуулт гэдэг бол өөрөө маш чухал байгаа. Хэрвээ тэр камер л байл тэр ямар дугаараар ямар машин хөөгч суугаад явцсан гэхэд тодорхой болж сая гэхэд дарагоны өмнөөс таксинд суугаад явцсан гэхэд дарагоны тэнд ямар камерууд байна гэтэл тэр камера цагдаагийнхан манд тэнд нэг хилээд байгаа чи яг сая энэ олон өдөр чинь тэндээс ямар таксинд тэр хөөгч суугаад явчих гэдгийг тэр камерууд гаргаад ирж болоогүй юм уу? Өгөн сонгон найрханд дөрөг чинь камержуулалтэр нэлээд сайн явцсан л байсан бас ажиллахгүй байгаа юм болов. Тэгээ энэ нөгөө нэг төсөв батлаад мөнгөд өгдөг ийм зөвлүүдээр бид нар бол үнхээ онцгой анхаарах хэрэгтэй байна гэдгийг би бас та бүхнээс хэлхийг хүсэж байна. Тэрнээс биш би энэс одоо ингээл бид нар итак бүгд мэдчихэж байгаа юу болоод байгаа юм яах гээд байгаа гэдгийг. Тэгэхээр одоо хуулийн дээр ийм залтууд оруулъя. Тэгээ сая миний хэлдгээр цагдаагийн байгууллагынхан маань хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд хууль зүйн дотоод хэргийн яамнаас солонгос сайд байж гэн энэ тэр эцэг их гэр бүлийн тухай хуулийн дээр ямар чанга заалтууд орж ирээд яаж энэ механизм ажиллах вэ хамтдаа тэрийг л бүгдээр өнөөдөр шийдээд ингээд явчихвал зүгээр ээ наа. За тэгээ асуултанд хариулт авъя. За цагдаагийн ерхий газар бол нийгмийн хамгаал хөдөлмөрийн сайд болгон тянараас асуулт. Тэг тусбар 3-3 минутын хариулт хэлнэ. За ингээд болгон тян сайд. За хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгаа гэмт хэрэг ерөөсө гол шалтгаан нь түрүүн оюун чимэг гүшүүн бас өөрөө ч бас дуртала. Ерөөсө ажилгүйд л ядуурл, архитэлт, нийгмийн сэтгэлзүү. За өнөөдөр Монголын нийгэм оо хүүхдэд битэл том хүндж ээлгүй нийгэм бид нар бий болгоцсон учраас ингээл тэрүүний сүдэрт нь хамгийн түрүүнд нь өөрөө өөрийгөө хамгаалах боломжгүй, төсөв санхүүгийн хувьд боломжгүй, бусдын иргэшээлд амьдардаг хүүхдүүд л нэн түрүүнд өртөөд байгаа. Тэгээ бид нар энүүнийг төсөв мянган нэмээд хэрвээ энэ гол суур асуудлууд нь шийдэгдэхгүй бол хэдүүлээ энүүнийг 2 дахин нэмээд, 3 дахин нэмээд, 4 дахин нэмээд ч нэмэргүй. А хүүхдийн эсрэг гэмт хэрэггүй уус гэж юу байхгүй байна. Тэ. Тэгэхээр үгүй яах шийдэл нь тэгэхээр ажилгүй л ядуур л архитэлт нэмэн сэтгэл зүйтэй тэмцээ.
Тэгээ тэр үнийг бол мэдээж би одоо ганцаараа би одоо бүгд төр бүх асуудалтай нь би одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын үед ганцаараа бол тэмцэж чадахгүй шүү дээ. Энэ улс орны том юм бодлогын хүрээнд л шийдэх ёстой. За юуны төсвийн хувьд бас энэ зүйлүүд бас байгаа шүү. За нэгдүгээрт сум дүүрэг аймаг нийслэл иргэдийн урал гэмт хэрэгс урсан сэргийлэх зөвлөлтөө зөвлөл нь хүү торгуулийн орлогын 40% аруул санхүүждэгэ. Зөвхөн нийслэл гэхэд 2021 онд нийтдээ 9 тэрбум төгрөгийн гэмт хэрэгс урсан сэргийлэх төсөвтэй байсан. За яам бол 1.2 тэрбум төгрөгийн төсөвтэй. Тэгэхээр огт бас төсөвгүй гэж бас хэлж болохгүй. Яг үүнтэй адилхан аймаг орнуудад бас төсөвтэй. За ялангуяа том төсөвт юутай аймагуд жишээлбэл Дорнод аймаг, Дорногов аймагуд одоо хойшоогоо Сэлэнг аймаг, Дархан аймаг, Хэмчлэн Уул аймагуд гэдэг эдгээр аймагуд бол хүү торгуулийн орлогууд том замуудаа дагаад бас эдгэр бол бас нилээдгүй орлоготой аймагуд аа. Тэгэхээр ганцхан 8 тэрбум төгрөгөөр улсын хэмжээнд ганцхан хүүхдийн эсрэг одоо гэмтэргээс урьдчилан сэргийлэхээр бодвол энд ч одоо хүүхч гэсэн бас хамарч байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр хууль зүйн дотоодрын яамаас үүн дээр бас нэмэлт мэдээлэл өгчөрөө. Тэгэхээр үүндээр бас бид нар давхар бас ажиллаж байгаа. За эрэг жилийн төсөв бол ерөнхийдөө бид нар нийт төсвийн 70 гаруй хувь бараг 80% нь аймаг орон нутгууд руу 8 тэрбумын 21 аймаг нийслэл Улаанбаатар хот руу хуваарлагддаг. За тэр нь ерөнхийдөө бол кейс дээр нэг кейс дээр одоо ажиллахад тэгээд за дунджаар хүүхэд төр хамгаалалт байранд 14 хоног чинь дунджаар нэг кейс дээр иймэрхүү хугацаанд ажиллаж чинь за шаардлага тохиолдолд өмүүлэгч нар хүлсэж авч чинь сэтгэл зүйн зөвлөгөө үзүүлж чинь гихмэдчлэн эдгээр үйлчлэгээнүүдийн тарифыг тогтоогоод ерөнхийдөө бол олгодгоо. Гэхдээ энэ бол мэдээж хангалттай бол биш байгаа. 2016 онд анхны хуулийг баталж байхад олон улсын зөвлөхүүдэд нийлээд үйлчлэг хийхэд 16 оны тарифаар 11 тэрбум төгрөг шаардлагатай гэдэг ийм дүгнэлт гаргаж өгч ирсэн. Одоо наадч юм бол бараг 20 гаруй тэрбум төгрөг шаардлагатай болж орж ирэх байна. За энэ хууль шинээр батлагдсан хуулиар бол нэмэгдэж орж ирэх төсөв нь бол энэ шинэ боловсон хүчин авахтай холбоотой л төсөв орж ирнэ гэсэн. За төрийн хэмэлтийн хуулиар бид нэр сая 7 сарын 1-нд хүүхд гэрүүлийн асуудал хариуцсан манай байгууллага нөө машингүй байсан нь ядаж машинтай болгосон. За тэгсэн мөртлөө бензин шатхууны зарлаас ахвуулал эдгээр нь бас л төрийн хэмэлтийн хууль. За баярлалаа. За оюун чимэг гүшүүний асуулт нь цагдаа өнхий газар хариулна. За микрофоны 7 номерын микрофоны нээж өгөөрэй. За цагдаа өнхий газрын гэр бүлийн өвчөр хэл хүүхд тесрэг гэмтрэхтэй тэмцэглэсэн дараа цагдааг өвшөж мөх хоёр. За оюун чимэг гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр цагдаагийн байгууллагт 2021 онд нийтдээ 103 оронтойг бол одоо энэ хүүхдийн асуудал хариуцсан мэрэгжлийн оронтойг бол шийдвэрлж өгсөн. Тэгэхээр ингээд шийдвэрлж өгснөөр ямар үрдүн гараад байгаа юм бэ гэхээр одоо хүүхэд өртөж хогорсон гинт хэрэг зөрчлийн одоо тоо мэдээлэлүүд үндсэндээ буурсан 3 өртлөөр буурсан ийм эрэг үзүүлэлттэй байгаа. За мөн энэ бэлгийн хүчрхийллийг одоо гинт хэргийн илрүүлэлт маань бол одоо 20.3%-аар ийм өссөн эрэг үрдүн бол үзүүлсэн. За мөн энэ хүүхэд хамгааллын үйлчлэгээ болон өрсөн сэргийлэх үйл ажиллагаанд бол төрийн болон төрийн бус байгууллагуудын дэмжлэгтэйгээр бид бүхэн яг энэ хүүхд рүү чиглэсэн өрсөн сэргийлэх ажлуудыг бол тогтмол явуулж байгаа ийм үр дүн бол гарч байгаа. За нэмэлтээр 6 номерын микрофоныг нээж өгнө. Цаг дээр ихе газар. За та бүгд өнөөдрийн мэндийг хүргэе. Оюун чимэг гүшүүний асуултанд хариулъя. Саяын кэстер камер байсан уу? Юу н камер жуулчих асуулт ямар байна гэсэн асуулт. Сосонд. За ер нь бол камер бол хангалттай сайн биш байгаа. Камер бол хүүхд хамгаалалттай шууд холбоотой. Камер байгаа газар бол гэмт тэтгэл гэмт төр үлдэх нэг ховор. А хувьд хэцүү үед бол энэ камерчлахын тэ холбоотой хэцүү зохицуулт бол хангалттай байгаа хэдий ч нэг нутгад өвсгөр Улаанбаатар хот аймаг дүүргэд байгаа камер бол нэг хангалтгүй байгаа. Цагдаагийн байгууллага энэ камерчлах талаар аймаг нийслэлийн хурал урсгал хэлх зэрэг зохицуулт зөвл засаг дарга эдгээр бол энэ аргачлал зөвлөмж камерчлахтай холбоотой тооцоол судалгаа юмд бол бүгдийг хангалттайсаа өгж байгаа хэдий ч 2023 онд өнөөдөр та өөрөө сайн мэдж байгаа Чингэлтэй дүүргийн бараг 50% нь бүтэн камертай ногоон бус олчлоо ш. Тэнд бол гэмтэр зөрчил бол 50-60% багасч байгаа. Тэрэн шиг ногоон бусыг бүх нутгад үзэгт байгуулах ажил бол тийм хангалттай сайн явахгүй байгаа. Сая тэр сонгоо айхын дүргүүдээр тэр хүүхдийн бичлэг бол байгаа. Яг хөдлөөд машин суусан очрон бичлэг байхгүй. А байгаа тэр камерын бичлэг болох төзөрг улсын төсөв, улсын хөрөнгөөр байгуулах ёстой камер
камер тогтоогдөг ачхуу нэгжүүдийн ганц нэг камераар олж байгаа байхгүй. Тэгээд тэрсэн хүүхдээ явсан хөдөлгөөний дагсан камерыг төсөөг ашиглах тийм боломж болцоо ганцхан энэ дүрэгч гэхгүй юу бүх дүүргүүдэд бүх аймагуудад байгаа маа гэж хариулъя. Зя та нэмэлтээр 1 минут за нэмгэрэл дараг 3 номерын микрофоны нээж өгөр. За оюунч мөгшүүний асуултанд хариулъя. Булган туяа садын хариултан дээр нэмэд. А гэмтрэгээс урдсан сэргийлэх, гэмтрэг зөрчлөөс урдсан сэргийлэх тухай хуулийн 46 дээр тухайн жилд тухайн орн нутагт орсны торгон шитгүрийн 40-с доошгүй хувийг гэмтрэгээс урдсан сэргийлэх зардалд одоо дараа жилд төсөлнө гэсэн залт байгаа. Ингээд нийтдээ улсын хэмжээнд нэг жилд 12-оос 14 тэрбум төгрөг гэмтрэгээс урдсан сэргийлэх зардал болж тухайн аймаг нийслэлд очдог. Энэ бол төвлөрдгөө тухайн аймаг орн нутгийн өөрийнх нь төсөв дээр нэмж олгодог зардал. Тэгэхээр гэмтрэгээс урдсан сэргийлэх тухай хуульд бас нэг заалт байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ нийт гэмтрэгээс урдсан сэргийлэх зардлын 50-аас доошгүй хувийг камер жуултанд зарцуулна гэж. А тэгэд үлдсэн нэг нь болохтойгоо зэрэг бусад одоо гэмтрэгээс урдсан сэргийлэх ажилд тэр сургалт, судалгаа, тэр олон нийтийн соён гэгэрүүлэх аж болон бусад одоо чадварчлах бүхэл ажил зарцуулахар байгаа. За гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эрх одоо хүүхд хамгааллын асуудал дээр бол энэ За сонсголт дараагийн асуулт тавих гишүүнийг урьж байна. За жаргалмаа гишүүн.